бол инт доктор профессор. Инт тогтцоог бид нар цааваа. Тэгээд очих ярья. Хоёрхан санал байна. Басны санаа хэлээ. За яг хаа олон улсын валютын санд нэлээд олон улсын эдийн засгийн асуудлыг хариуцж ажиллаж ирсэн хувьд бол дэлхийн хаашаа явж байна? Эдийн засаг нь хаашаа явж байна? Тогтолцоо нь хаашаа явж байна гэдэг дээр бас нэг дүгнэлт байгаа юм аа. Тэгэхээр нэгдүгээр санал бол би яалт чаргахгүй маш яралтай энэ үндсэн хуулийг тогтолцоог өөрчлөх хэрэгтэй гэдэг дээр бол үнэхээр хатуу байр суурьтай байгаа юм байна. Үүлэн чулууны боломж гэж дөрөв хэллээ. Яг үнэхээр энэ юм аа. 65 одоо суудл гэдэг бол үндсэн хуулийг өөрчлөө гэж одоо ард түмнээс мандатыг өгж байгаа. Ардын намын үүрэг гэж бодож байгаа. За энэ үүрэг бол үндсэндээ бол 30-40 жилийн хугацаанд энэ улсыг хөгжүүлэх үгүй юу гэдэг хувь заяатай холбоотой юм аа. Дэлхийн 200 гаруй орнууд байна. Баялагтай 40-50 улсууд байна. Тогтолцооны гажгаас болоод тэр улсууд хөгжихгүй байна. Юунаас болоод вэ? Яагаад вэ гэдгээ маш сайн ухаж ойлгох хэрэгтэй. Өнөөдөр Монголын яг хямралын байдлыг судлаад үзэх юм бол энэ бол бодлогын алдаа биш юм шүү дээ. Эдийн засгийн алдааш биш. Энэ бол тогтолцооны алдаа байгаа юм аа. Хичнээн сайн төсвийн бодлого, хичнээн сайн мөнгөний бодлогыг явуулаад үр дүнд хүрэхгүй байна. Өнөөдөр дэлхийн яг сүүлийн үеийн эдийн засгчид бол нэг зүйл дээр санал нэгтчихэд байгаа. Тэр бол аливаа улсыг авч авдаг зүйл нь бол төсвийн бодлого юм байна. Төсвийн бодлогыг хийж хэрэгжүүлж баталдаг нь бол улс төрчид юм байна. Тэгэхээр улс төрчтэй найтахаа сур харахгүй. Гэтэл тэр нь өөрчлөгдөд байдаг учраас тогтолцоог нь сайжруулах хэрэгтэй гэдэг ийм логик цаатал нь яваад байгаа юм л та. Тэгэхээр сангийн яамд, Японы сангийн яамд ажиллаж байхад бол Японы сангийн яамныхаа маш тайван төсвийн бодлого хийж явдаг. Энэ бас доктортой хөгжиж явдаг. Үндсэл нь юу вэ гэхээр засгийн газрын тэргүүн хэрэг заяа оруулсан, засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөвт 10% өөрчлөлт оруулах юм бол одоо засгийн газрын тэргүүн тухайн их хурлыг тарах эрх мэдлэлтэнд дэвждэг. Тэнд хизээч өөрчлөлт хийдэг. Тийм болохоор дут хуцааны бодлого явждаг. Гэтэл 2000 оноос хойш та бүгд ажиглаараа улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн нэг ширхэгч том хөрөнгө оруулалтын объект Монголд байхгүй ш. Хоёрдогт хувийн сектор хамтраад хэрэгжүүлсэн том төслүүд нь бүгдээрээ үндэлтийн байдалтай байна. Энэ бол бидний үр дүн. Ийм болохоор үндсэл нь бол энэ тогтолцоог бид нар сайжруулах хэрэгтэй. Яаж гэдэг дээр бас нэг санаа хэлээ. Яг түрүүн бас зарим хэлтгчд хэлээд байна л да. Бид нар үнэхээр ингээд өөрчлөгч байгаа бол бас нэг углуургаар нэг дахиад нэг ярилцаад судлаад хиймэр байх. Яаж хийхгүй болохоор хятадын жишээ хэлээ л да. Хятадын эдийн засгчтай уулзаад ярьж байхад яг үг ингээд гадна талаас дэлхий бидний хараа том болчихлоо, мундаг болчихлоо гэдээ алга ташаад байна. Гэтэл доторчондоо энэ чинь өөр юм аа. Бид нар бол анх Оросын заврыг авч явж ирсэн. Маш том үйлдвэрүүдийг ажилуулад маш үр ашиггүй юм системээр явж исэн. 65-аас 68 онд бид нар үндэсний хилцүүлэг хийсэн. Тэндээр бид үжил санаагаа ярьсан. Үжил санаан дээр бол бид нар Күнзийн үжил санаа бол үнэхээр хятад түүнийг тодорхойлдог стик бас ингээ ойлгодог юм үжил санаа юм байна гэж. Тэр үжил санаан дээрээ үндэслээд бид нар урт хугацааныхаа хаашаа очих гэдэг юм гэдэг тэр стратеги гаргаж ирсэн ба. Ингээд 35 жилээр төлөвлөсөн 5-5 жилээр бол үйл ажиллагаагаа бол цэцлээд явъя гэж ярьсан. Үр дүнд нь өнөөдрийн хятад ус бий болсон юм а. Яг энэ ажлыг цаашаагаа яаж авч хэрэгжүүлэх вэ гэдэг дээр тогтолцоогоо бид нар хуулиндээ суулгаж өгсөн юм а. Тэгээд 75 онд бас үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулах анхныхаа асуудал хийж ирсэн. Тэгэхээр бидний хувьд бол өнөөдөр 90 оны үндсэн хууль тухайн үед бол магадгүй үнэн санаа гэж байсан бах, ямар сүнстэй байсан бах, тэрийг тухайн үед баталчихсан хүмүүс бол хэлэх хөстэй бах. А өнөөдөр бидний шаардлагатай байгаа юм юу вэ гэхээр Монгол хүн юугаараа давуу талтай юм? Бид юугаараа сул талтай юм? Тэрн дээрээ үндэслээд бидний үнэн санаа нь юу вэ? Тэр үнэн санаа философиор үндэслээд бид нар энэ зохион байгуулалтаа хийх хэрэгтэй. Төрийнхөө системийг хиймэр бах. Энэ маш задгай ярих хэрэгтэй л дээ. Одоо цаг хугацаа байгаа бол 3.5 жил байна шүү дээ бидэрт. Тэгэхээр хаан засаглал нь хэрэгтэй юм уу? Аль эсвэл отов овгийн засаглал нь хэрэгтэй юм уу? Парламентын засаглал нь хэрэгтэй юм уу? Энийг бүгдээрээ сайхан ярьж хаад хилцээд цаашаа явах юм бол энэ их зүг зүйтэй болох гэдэг юм аа. Ганцхан жишээ хэлээ. Америк. Америк бол дэлхийн хамгийн том эдийн засаг, хамгийн хүчтэй. Тэгвэл тэнд 200 үндэстэн баг. 200 үндэснүүдийг ингээд судлаад үзэхлээр тэнд үндэснүүдийн онцлогууд нь баг. Итали, Франц хүмүүс хизээч одоо санхүүгийн бизнес хийж чаддгүй гэж. Тэнд 10-14% нийт эдийн засгийн үйлчлэгээний салбар нь, үйлчлэгээний салбарыг барьдаг нь бол Итали, Францууд. Тэр хүмүүсийн онцлог бол тэр одоо сервис хийж чаддаг, үйлчлэгээ үзүүлж чаддаг, юм худалдаж чаддаг. Гэтэл еврочд болохоор санхүүгийн зах зээл дээр тоглолт хийдэг ч байдаг юм уу? Интгүү дайтад дээр байдаг ч байдаг юм уу? Тэгээд энэ онцлогуд байгаа болохоор бид нар энэ дээр тулгуурласан хөгжлийнхаа зарчим дээр уялдуулж энэ
Өнцөөлөх асуудлыг ярих нь зүйтэй байгаа маа. Тэгээ ярихын тулд бол маш олон судлаач судалгааны ажлуудыг бол хийгээд энэ хугацаанд олон талаас нь зөвшөлтөлд хүчээж явах нь энэ Монгол улсын 30-40 жилийн ирээдүйн одоо хувь сая юм аа гэдэг хэл жилье. Тэгээ ганцхан санаа хэлье. Олон улсын валютын санд ажиллаж хахад бидний тооцоогоор 3 сая 3 тэрлион долларын нөөц газрын доор байгаа юм аа. 3 тэрлион доллар газар дээр нь 3 сая хүн амьдарч байгаа. Тэгэхээр бид бусад улсуудтай шууд ингээд механикаар харьцуулж явж болохгүй. Бид нэр яг энэ засаглалтыгаа хийхдээ энэ нөөцийг яаж ашиглах вэ гэдэг чиглэл рүү илүү анхаарч явах зүйтэй байгаа юм аа. Тэгэхээр агуулгаараа эдийн засгчид бол төлөвөө оролцож явах нь зүйтэй гэсэн санал байна. Баярлалаа. Одоо доктор профессор Инкманд